bicicleta. No sienta la mujer. Тэгээд өнөөдөр бас хоёр дахь тоглолтоор эхлэх гэж байна. Тэгээд хойгор нутгийн 107 ахын дүүстэй бас маш их баярлаа. Бас ээлжид нэг одоо видеогоо бас та бүхэндээ судлах үргэн. Тэгээд өнөөдөр бас нөө театр маань ашиглалтанд одоо ороогүй учраас бид нар жаргалан ресторан одоо ингээд хоёр дахь тоглох гэж байна. Их халуун байна. Айгүй халуун. Тийм учраас тэгээд бас нүүр улаагаад байна шүү дээ. Тийм. Ата бүр өстөгөө дулаахан байна. Гоё авар болчихсон тийм. Бүр нэмэгтэй болсон байна шүү дээ. Хоёр дахь нутгийн ахын дүүстэй маш баярлалаа хэлгээе. Яа. За одоо ингээд. За очиж. Тэгвэл чи одоо ингээд энд нөө зэрэгт багтахгүй тэр нөө юугаар очих гэж байна? Галтагаар очих гэж байна. За эхэлдэ шүү. Ямс юм бэ?